Бидний үзэж өссөн болоод үзэх дуртай кинонуудын гол дүрүүд нь шаналсан, шархалсан, нийгмийн стандартад үл нийцэж бачимцсан ирчүүд байдаг. Жишээлбэл эрэгтэйчүүд заавал баян мөнгөтэй, эрх мэдэлтэй байж ижил ирэх хүн болно, үгүй бол хэн ч биш гэж харуулах American Psycho. Great ass. Goes out with that loser Patrick Bateman. What a dork. Эмэгтэйчүүд ирчүүдийн хүслийг хайхралгүйгээр үргэлж өмнөөс нь сонголт хийх тухай харуулах American Beauty. Your father seems to think this kind of behavior is something to be proud of. And your mother seems to prefer that I go. Ирчүүдийг эмзэг, мэдрэмтгий, урлагийн мэдрэмжтэй байсныхаа төлөө шоглож дээрлэх. Бүр цаашлаад нийгмийн зүгээс ирчүүдэд өгч байгаа сэтгэл зүйн гэмтэл хэрхэн дэлхийн хамгийн шилдэг хорон санаатныг бүтээж бүг харуулах Joker. Please stop bothering my kid. Ирчүүд уйлж, ууралж, сэтгэлээ нэж гомдлоо тайлж болохгүй. Ер нь тийм газарч байхгүйг анзаарч өөрсдийнхөө тийм газрыг олсон нь Fight Club. We should do this. Хамтрагчаасаа үргэлж сэтгэл зүйн дарамт авч үргэлж чи чадахгүй, чиний мөрөөдөл биелэхгүй, чи хангалттай ухаантай биш тухай сонсох The Pursuit of Happiness. I'm gonna go down and see about this, and I'm gonna do it during the day. You should probably do your sales calls. Ер нь манайсын болтаараа үзээд яддаг тэр шагдарчин хүртэл өөрийнх нь санаачлагыг үл тоодог, өөрийнх нь сэтгэл зүг хайхардаггүй, хүндэлдэггүй, хайрладаггүй нэгэн эмэгтэйгээс хохирсон хохирогч ир байсан юм шүү. Маргааш үзэх жүжигэн билээ. Бүгдээрээ явна шүү. Би хүүхдээ шатаж жүжиг үзэх 7 билээ туснаа чамд хэлэх юм аа. Хүүхдээ ямар яхав те? Би чадахгүй. Эдгээр кинонууд дээр гарч буй хөрхилтэй ирчүүдийн нийгмийн зүгээс авч буй дарамт, хамтрагчийнхаа зүгээс авч буй сэтгэл зүйн гэмтлүүд зөвхөн кинон дээр ч биш, бидний амьдрал ч гэсэндээ ойрхон байсаар байдаг. Монголд эрэгтэйчүүдийн дундаж наслалт 66. Энэ нь эмэгтэйчүүд ихээс 9 насаар богино. Нийт амиа орлож байгаа хүмүүсийн 84% нь эрэгтэйчүүд. Их мэдчлэн эмгэнэлтэй тоонуудыг харахад бид ер нь эрэгтэй хүн гэдэг тодорхойлтыг дахин тодорхойлох шаардлагатай. Цаашлаад эрэгтэйчүүдийнхээ сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарах, хадгалаад хүүгээ уйлахад нь хүртэл зөрүүлж хэлдэг үгээ дахин бодоход хүрэж байна. Зөвхөн маргааш цэргийн баяр болох ч байгаа доо биш. Харин бид энэ асуудлын талаар өдөр бүр баг багаар алхам алхмаар ярьж байх ёстой учраас энэхүү бичлэгийг хийлээ.